За ажлын хэсэг гараад ажиллажээ. Одоо энийг яах вэ? Ингээд сонсоод ийм одоо хайр ажлыг мартагнуулах юм уу? Ер нь одоо татварын багц хууль ус засгийн газраас өргөн барьж орно гэдэг байгаа. Энд хөргүүлж байгаа яг тухайлан ямар асуудлууд байгаа. Би бол одоо яг зүгээр нийгэмд татварын одоо асуудлаар ажлын хэсэг ажиллаж гин, татварын асуудлыг гишүүд ингэж гин гэдэг бол сайжруулахаар ажиллаж гин энэ төр гээд баахан хүлээлт үүсгэж байгаа байхгүй. Тэгээ ийм зүйлүүд ингээ явж явчаад ямар шийдэлгүй байдаг. Сүүлдээ ингээд иргэд олонны ч юм уу ингээд гайхаад л байл та. Баахан ингээл юм шинжлэхдэх гээд байгаа юм шиг, явах гээд байгаа юм шиг. Тэгэхээр энийг одоо яах гэж байгаа вэ гэдгийг ажлын хэсгийн ахлагч басныг хариулж өгөөч. Зүгээр яг би төсвийн байнгын орон дээр ингээд сонсоод өнгөрөхний хэрэг. Хоёрдугаар яг зүгээр уг асуудал үнэхээр цаашдаа төсөвт ямар нэгэн нөлөө үзүүлэх энэ асуудал байгаа юм бол эртхэн хаврын жуулгандаа татварын асуудлуудад цэгцлээд эх жилийн төсвийг боловсруулахдаа бид нар бас энэ татварын өөрчлөлтүүдийг харгалзаж үзэж төсөө боловсруулах хэрэгтэй байхгүй. Тэгжиж улсыг хүрэл хилцэх хэрэгтэй. Тэгжиж улсыг хүрэл батлах хэрэгтэй. Тэгэд одоо ингээ яг төсөв боогод оронгод гутан татварын багц хууль яригддаг. Төсөвт наачаа ингэж болохгүй, тэгж болохгүй гэгээд нөгөө шийдэлгүй. Тэгэл нөгөө хүлээлт үүсгэсэн баахан хилцүүлэг өрнүүлж авал хайчаад байна. За энэ дээр бас яах гэж байгаа вэ? Цаг хугацааны үед энэ асуудлыг яах гэж. Хоёрдугаарт яг зүгээр татварын ингээд багц хууль гэдэг байгаа боловч улсын нэмэгдийн хураамж татвар мөн үү? За би бол хувьдаа мөн гэж байгаа ойлгодог. Татварын хуулиарч байж байгаа. Энэ хуулийн бас нэг дүгнэлтийг бас аваад үзчихмээр байна. Хоёрдугаарт энэ хамгийн бас чухал суурь асуудал бас амнат болон байгалийн нөөцийн асуудал. Байгалийн нөөцийн төлбөрийн асуудал. Энэ юусоо бас дурддаг. Тэгээ яг зүгээр аж ахуйн нэгжийн орлогын дотор хүн амын орлогын дотор гэдэг энэ хүрээндээ бид асуудлыг яриад байдаг. Уг нь бол одоо бас тодорхой хэмжээний тэдгээр байгалийн нөөцийн ашиглалттай холбоотой энэ асуудлыг дүгнээд ийм шийдэл орж ирмээр байна гэд дүгнэх болцоо байгаагүй юу? Эсвэл ажлын хэсгийн урьдчиланд байгаагүй юм болов? Тэгээ яг зүгээр энэ дээрээс бас нэг зүйл одоо хамгийн чухал юмыг бас Соронзон болд гишүүний юунаас оруулсан байна л да. Аж ахуйн нэгжийн орлогын дотоорын хуулийн тэр гаргаж байгаа санал байна. Монгол улсад байрладаг албан татвар төлөгч нь орсон суугч бус татвар төлөгч шилжүүлсэн орлогод 15% татвар ногдуулсан суудхан төлөх энэ төргээд. Ер нь тэгээд энэ аж ахуйн нэгжийн орлогын татварын 10-25 гэсэн шатлалыг бас дунд нь ойртуулж ирэх асуудал дээр судалгаа хийж үзв. Энэ өөрөө эргээд аж ахуйн нэгжүүч 25% татвар төлөхгүй тулд 10% руугаа шилжихийн тулд жижигрээд шүү дээ. Жижигрэхээр энэ дундаас дээшээ гэдэг юм одоо бид эдийн нийгэмд үүсэж байгаа мега төслүүд дээр оролцох болцоо байхгүй. Нэгтлэн бодох бүртгэлийнхээ хувьд. За улсын хурлын гишүүн ажлын хэсгийн ахлагч Лав сүргийн Соронзон болд хариулъя. За тэгэхээр сайн зэрэг гишүүний ярьж байгаа бас үнэ. 2024 оноос хойш улсын хурлын даргын захирамжаар Асуурын гаавыг гишүүнээр ахлуулсан бас татварын хуулийн ажлын хэсэг ажилласан. За энэ ажлын хэсэг маань ажиллаад 2 жил 1 жил хагас гарan ажиллаад за ажилласан ажлынхаа танилцуулга үр дүнг бол Монгол улсын засгийн газарт танилцуулж за ингээд энэ дээр үндэслэж бол Монгол улсын засгийн газраас бол одоо энэ татварын багц хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг бол өргөн барьсан. За энэ өргөн барихтаа бол одоо гаавыг гишүүний анхаарсан ажлын хэсгийн одоо ирсэн саналын ерөнхий ойролцоогоор 52%-ийг бол одоо тусгуулад ингэж орж ирсэн. За ингээд энэ засгийн газар бол 2025 оны 12 сард бол өслөө бол өргөн барьсан. За манай ажлын хэсэг бол 2026 оны 1 сард бол байгуулагдсан. Асуудал юун дээр байгаа вэ гэхээр за засгийн газраас өргөн барьсан одоо татварын багц хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл маань хэлэлцүүлэх хэсэг шатндаа байж байгаад Монгол Улсын засгийн газраас татсан байна. Тийм учраас болохоор манай ажлын хэсгийн одоо зорилго маань болохоор татварын эрх зүйн орчныг боловсронгуй болгох чиглэлээр ажиллах ийм одоо ажлыг хийсэн байсан. За дээрэс нь болохоор тохойд бол Монгол Улсын засгийн газраас хэлэлцүүлэхээр одоо төсөл өргөн барьсан учраас тэр хүрээнд бас саналууд нэлээ явсан гэдэг хэлье. За ер нь бол ажлын хэсэг бол одоо үндсэн зорилгын хүрээнд бол ажлуудаа бол хийсэн гэж үзэж байгаа. Тийм учраас болохоор төсвийн байнгын орон танилцуулаад за мөн одоо улсын хурлын даргын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг учраас тайлангаа бол улсын хурлын даргад хөргүүлнэ. За мөн дээрэс нь бол одоо Монгол улсын засгийн газарт бол одоо ажлын хэсгийн одоо тайлан дүгнэлтийн саналуудыг бол хөргүүлнэ. За мэдээж одоо аливаа татварын асуудал бол өөрөө цаанаа Монгол улсын төсөв одоо зардалтай холбоотой асуудал байдаг. Тийм учраас энэ дөр бол мэдээж нарийн тооцоо судалгаа хийж иж одоо шийдвэр гаргах шаардлага бол байгаа. Тийм ч учраас болохоор бол яг шууд одоо энийг ингэж
ихээс илүүтэй ийм саналууд ирж байна. Эндээс одоо боломжтой эргэлэх зүйлийг нь оруулах тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй гэдэг чиглэлийг бол одоо засгийн газарт тулс хөргүүлнэ гэж үзэж байна. За ер нь бол яг Монгол улсын засгийн газраас өргөн барьсан 25 оны 12 сарын одоо татврын багц хуулийн нэмэлт өөрчлөлийн төсөл дээр бол бас үйл ажиллагааны чиглэлээс сайжруулсан олон зүйл заалтууд бол байсан. Тэрийг бол одоо бизнес эрхлэгчдээр иргэдчдэр бас нэлээд хүлээж байсан. За яг зүгээр яг орлогын татварыг бууруулах талаар бол санал харьцангуй бага байна гэдэг асуудал бол байсан гэдгийг бол дурдж хэлмээр байна. За тэгээд таны асуугаад байгаа тэр хураамж бол ерөнхийдөө төсвийн орлогод бас тодорхой хувийг эзэлдэг. Татврын бус одоо орлого бүрдүүлдэг хэсэгт бол хамрагдаж байгаа. За ашиг нолтын нөөцийн ашиглалтын төлбөртэй холбоотой асуудал бол тусгагдаагүй. Ашиг нолтын нөөц ашиглалтаас гадна ашиг нолтын тухай үйл төсөл бас баригдаад их хурл дээр хэлцэгдээд их хурл дээр ажлын хэсэг ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд бол бас тодорхой саналууд гарч ирэх, дараа нь гарч ирэх байхаа гэж харж байна. За сайн зүрх гишүүн тодруулъя. Тийм. Тэгэхээр ер нь бол яг суур татвар аж ахуйн нэгж байгууллагын талаас харахаас бас орж ирж байгаа татврын орлогуудыг зөв хойрлохын дээр санал төвлөлтөөс ерөөсөө юм харагдсангүй. Тэгэхээр яг улсын төсвөд орж байгаа зарим татварууд зөв байгаа мó, орон нутагт орж байгаа нь зөв байгаа мó, эсвэл тодорхой хуваараа аж ахуйн нэгж байгууллагын татвар шиг хойрлолтууд байх ёстой мó. Энэ жишээ нь амнаад тахгүй. Иймэрхүү байдлаар нь иж бүрэн нэг дүн шинжилгээ хиймээр байна. Яг зүгээр ингээ аж ахуйн нэгж байгууллагын талаас сонсох зөв боловч бас орж ирээд аж ахуйн нэгж байгуулагч өгж байгаа юмыг зөв хуваарлж гинэ гэдэг асуудыг бид дүгнэх ёстой шүү дээ. Тэгээ энд ерөөсөө харагдахгүй хин ч ярьдгүй. Тэгээ сүүлийн үед энэ хүн амын орлогын татварыг 1 куб болгоно гэдэг энэ боломжтой юм. Энийг Соронзон болд гишүүнийг хариулаад өгөөч. Засгийн газрын татврын газраас нэг хариулаад өгөөч. Ингээ хин дуртаа ингээ улс төрийн популизм ихээр иргэд олон нийтэд ийм гоё юм ярьдаг. Нэг шилний цанаас мөхөлцөд олоолно гэдэг шиг нэг куб болох ерөн бүрэн боломж байгаа мó. Энийг За улсын хурлын гишүүн ажлын сайхлагч Соронзон болд гишүүн хариулаад дараа нь сангийн яам 5 дугаар хариулна. За тэгэхээр сайн зүрх гишүүний яриад байгаа татврын орлогын бүрдүүлэлтийг хойрлж байгаа болон зарцуулж байгаагаар эргэж харах асуудал байна уу гэдэг дээр бол бас анхаарах асуудал бол байна гэж харж байгаа. За ялангуяа одоо зүгээр аймаг орон нутгийн сумдын дүүргийн төсвийн орлогод бол хувь хүний орлогын албан татвар бол нэлээд өндөр хувийг эзэлж байгааг бид түрүүн тайланд дурдсан. Гэтэл одоо зарим гишүүдээс бол хувь хүний орлогын албан татварыг 1% болгох тухай бол одоо санал бол орж ирсэн байгаа. Одоогийн 10% 10 дахин бууруулна гэсэн. Гэтэл одоо хувь хүний орлогын албан татвар маань өөрөө манай төсвийн орлого 8% гэж байна шүү дээ. Энийг одоо бүр 0.8 болгох ийм одоо зохицуулт орж иж байна гэсэн. Тэгэхээр нөгөө сумын төсөв, дүүргийн төсөв маань бол эрс буурах ийм бодол орно. Тийм учраас бол хувь хэмжээндэр бол шууд ингэж эрс хөрсөл оруулах нь бол эрсдэлтэй гэж бол хувь гишүүний хувьд бол бодож байгаа. Тэгээд нөгөө талаа төсвийн хувьд тийм боломж бол байхгүй гэж харж байна. За энэ асуудал дээр нэмэлтээр сангийн яамнаас хариулна үз. За сангийн яам хариулна 5 дугаар микрофон. За хувийн орлого албан татварын хувь хэмжээг бол 1% болох боломжгүй. Одоо 10%-аар бид нар бол одоо үндсэндээ төлөө явж байгаа нийтлэг. Тэгээ энэ бол сум дүүргийн одоо төсвийг бүрдүүлдэг орлого байгаа. Эффектээр наваад үзсэн ч гэсэн одоо сум дээр бол орлого төлрөхгүй. Тэгээд магадгүй улсын цэвэс юм уу явах юм бол бүр 5.4 их нийтийн эффект үзүүлэх тийм том нөлөөтэй зүйлэл. За улсын хурлын гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа.